бүхий рүү орё. За бизнесийн алдаа. Маш муу зах зээлийн судалгаа ойлголт. Тэрнээсээ болж бид нар асар их алддаг. Тэ? Зах зээлээ маш сайн бид нар ойлгох хэрэгтэй. Зах зээлд юу болоод байна, юу болохгүй байна, юу өөрчлөгдөд байна, тэ? Яаж яана гэдгийг маш сайн бид нар ойлгох хэрэгтэй. Зах зээлийг бид нар буруу ойлгодог учраас хэн зориулсан тодорхойгүй. За бид нар жишээлбэл эмэгтэйчүүд зориулж одоо амраач эмэгтэйчүүдийн үсийг засдаг, тэ? Тийм үү? Амраагийн бизнесийг яриад байна шүү дээ. Эмэгтэйчүүдийн үсийг засаж байгаа шүү дээ. Эрчүүдийн үсийг засаагүй шүү дээ, тэ? Ямар төрлийн эмэгтэйчүүд танахаар өөрчлөлт гэнэ айгүй өөр шүү дээ. Бус төрлийн үс чинд очдог эмэгтэйчүүдээс хэдэн насны эмэгтэйчүүд өөр, тэ? Хүүхдийн үс засдаггүй өөр, тэ? Ер нь бол илүү дандаа нөөцийн гэсэн юугаа байшууралцсан. Тэгээд ийм хаана үйлчлүүлээд ирсэн хаана их сайн бай гэдгийг хинэн илүү юу вэ гэдгийг илүү вэ гэдгийг ойлгосон тийм хүмүүс. Яг зөв. Тийм багц. Одоо амраагийн бизнесээс үнцэн гэдэг мэдрэгдэж байгаад сонсогдож байна уу та хэд? Тийм багц. Ямар клиентуудыг амраа татаж чадсан байна? Амраагийн үнцэнтэй үйлчлэгийг хүртэхийн тулд юу хийхээ мэддэг, яахаа мэддэг, өөртөө ихтэй тийм эмэгтэйчүүд очдог байхгүй юу? Амраагийн үс засал тэднийг өөртөө ихтэй болоход нь бас тусалдаг. Улам ихтэй болоход нь тусалдаг. Өөртөө ихтэй болохыг хүссэн эмэгтэйчүүд амраагаар өөрчлөлдөг байхгүй юу? Тийм бааз. Тэгэхээр бид нар зах зээл дээрээ бид нар эмэгтэйчүүд гэхээр бүх эмэгтэйчүүд адилхан байдаггүй. Тэ? Хүн болгон өөр өөр байхгүй юу? Хүүхдийн үс засна гэвэл хүүхдийн үс засах систем өөр, тэ? Хаагур байх хэвээр хүүхдүүдийг хаана тэг хүүхдийн засалтууд ямар байх хэвээр яадаг гэдэг бүх юм нь зориулт нь өөр, ашиглалт нь өөр, тэ? Хинт зориулсан эрчүүдийн үс засна гэвэл өөр байхгүй юу? Өөр стилтэй, өөр дизайнтай, өөр брэнд байх хэрэгтэй байхгүй юу? Бүгд хоорондоо ялгаатай. Тэгэхээр одоо би нэг дээр нэг юутай ярьжсэн тэгэхэд ингэж байгаа байхгүй эмэгтэйчүүдэд зориулсан үйлчлэгээ үзүүлнэгээ бүх эмэгтэйчүүд адилхан юм шиг бүх хүмүүс зориулсан бүх юм хийх гээд байгаа юм шиг юм яриад байдаг байхгүй. Тэгэхээр бид нар маркетингийн судалгаач үнэхээр доогуур байгаа мэдээд байгаа байхгүй. Тэгэхээр хүн болгон зориулж би юм хийдэггүй тэ бид нар хүн болгон таалагдах бол алдгүй манай үйлчлэгийг төлж чадах хүн байна төлж чадахгүй хүн байна. Гэтэл манай үйлчлэгээ одоо тодорхой хүмүүст үнцэнтэй байхгүй юу? Зарим нэг хүмүүст илүү үнцэнтэй, зарим нэг хүмүүст бол арай жоохон үнэтэй ч юм, арай жоохон тийм ч юм шиг тий. Тэгэхээр бүх хүмүүсийн одоо танаар үйлчлүүлэх алба байхгүй гэтэл танд яг ямар төрлийн хүмүүс үйлчлүүлэх ёстой юм гэдгийг бид нар мэддэггүй учраас зах зээл нь маркетинг хийгээд маркетинг нь үр дүнгээ өгч чаддаггүй байхгүй юу? Тэр хүмүүстэй хүрэх хэмжээний зураг одоо жишээл маркетинг хийгээд ямар хүмүүсийг яаж татах вэ? Тэр хүмүүс таалагддаг ямыг нь бид нэр хийжээж тэр хүмүүсийг оруулж ирдэг байхгүй хаалгаар оруулж ирдэг тэр хүмүүст үйлчлдэг байхгүй. Тэр хинт зориулсан болох нь тодорхойгүй байна гэдэг асар том эрсдлийг асуудлыг дагуулж ирдэг асар том алдаануудын нэг бүх хүмүүс зориулна гэж хизээж байдаггүй бүх хүмүүс зориулсан юу ч хийж чаддаггүй тэ бүх хүмүүс таны үйлчлэгийг авч хүртэж үнэхээр чадахгүй. Тэгэхээр бүх хүмүүс зориулах биш зөвхөн бүлэг хүмүүс зориулаад юм хийх юм бол илүү хүчтэй сайн үйлчлэгээ үйлчлүүлж байгаа байхгүй юу? Тэгэхээр маркетингийн стратеги гэдэг нь яг цагаат бол бүрэн боловсроогүй үедээ зах зээлийн судалгаанд бүрэн боловсроогүй үедээ бид нэр яг тэр хүмүүстэйгээ тохирсон юм хийж чаддгүй утсан юм хийчдэг байхгүй юу? Тэ? Судалгаагаа бид нар хийгээгүй ямар төрлийн хүмүүс манайхаар үйлчлүүлэх ёстой, ямар төрлийн хүмүүс үйлчлүүлэх ёстой гэдгийг заагаа мэдгүй учраас хаамаагүй газар өөрсдийнхөө хүчтэй энергийг зарцуулаад том маркетинг хийгээд идэг. Гэхдээ яг хэрэгцээтэй хүмүүстэй очиж чаддаггүй байхгүй юу? Тэ? Тэгэхээр маркетинг хийн гэдэг бол айгүй ухаантай зөв бодлого байх хэрэгтэй. Одоо зах зээлийн судалгаан дээрээс үндэслэж маркетинг хийж байгаа байхгүй юу? За. Бараа бүтээгдэхүүний үнцийн онцлогийг дутуу боловсруулсан бай. Маркетинг муу хийгдснээсээ болоод нөгөө одоо жишээлбэл маркетингийн ийм төрлийн эмэгтэйчүүдэд, ийм төрлийн хүүхдүүдэд ч гэдэг юм уу, тэрийг мдээгүй учраас хүн болгонд нийцүүлэх гээд нэг юм хийчихлээр хоёрын оронд улцсан юм болчдөг. Нөгөө бараа бүтээгдэхүүн нь одоо ганган хүүхнүүд орж ирэхлээр жоохон гологдоод байдаг. Тэг жоохон хүүхнүүд орж ирэхлээр арай жоохон том үн зориулсан юм шиг тийм байгаад байгаа жишээний байдаг байхгүй юу? Тэ? Эмэгтэй одоо 30 40 50 гарцсан эмэгтэйчүүд орж ирэхлээр арай жоохон залуудаад жаах шиг тийм юм болоо бараа бүтээгдэхүүн тохиромжгүй болчих байхгүй юу? Тэ? Орчинд хүртэл тохиромжгүй болоод эхэлчихин гэсэн үг. Тэ? Тэгэхээр тийм хүмүүс зориулсан уур амьсгал,
тийм хүмүүсийн хайж явдаг, сонирхож явдаг дуу хөгжим ая ямар байдгийг тэ өрөө тасалгаа ямар байдгийг тэрийг хүртэл бид нар тэр бараа бүтээгдэхүүн өнөө үн цэнэ бүтээх хоорондоо бид нар бий болгодог байхгүй. Тэгэхээр хинт зориулснаа мэдэхгүй байх үед нөгөө орж ирсэн үйлчлүүлэгчний сэтгэл хангалуун бас тий дараа дахиж орж ирэхгүй болчдөг байхгүй. Тэгэхээр бид нар бизнесаа бид нар устгаж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүтээгдэхүүн зах зээлдээ тохиромжгүй болж эхлэх жишээ нь. Одоо жишээлбэл зах зээлээ судалгаач муу болоод ирэхээр бид нар бүтээгдэхүүн чинь чанар нь муу болоод байгаа байхгүй юу? Ямар төрлийн бүтээгдэхүүн хийгээд байгаагаа мэдэхгүй, хэн зориулж байгаагаа мэдэхгүй, тий? А зах зээл нь байгаад байгаа мөртлөнгөөсөө манай бүтээгдэхүүн яг цагаад тулвал чанаргүй байх жишээ нь тий? А тэгээд заримдаа бид нар судалгаагаа буу хийсэн учраас маш бага зах зээлтэй юмн дээр зах зээл нь асар бага юм дээр очиод их хөрөнгө оруулалт хийгээд эхэлчихдэг. Зах зээлийн мэдэхгүй хэдийн хэмжээний хүн ийм хүсэж байгаа гэдгийг тийм хэмжээний хүн цөөн байж хахад очиод бизнес байгуулчих жишээ нь тийм хүмүүс зориулаад маш цөөн хүмүүс дээр зориулаад бага хэмжээний зах зээлтэй байх юм бол бид нар судалгаан дээр үндэслэж бид нар юугаа бизнесээ бий болгож байгаа шүү дээ тий. Тэгтэл бид нар судалгаагаа хэрвээ сайн хийчих юм бол том зах зээлээ сонгож ээж эрэлт хэрэгцээнд нь тааруулсан бүтээгдэхүүнийг хийх хэрэгтэй байхгүй юу? Тэ? За ойлгомжтой тий? Бас нэг чухал алдаануудын нэг за чухал алдаа гинэ. Сурах ёстой юмнуудын нэг за бизнес хийж байгаа бүх хүмүүст мэдэх ёстой тий?